За ингээд үзэгчдээ өнөөдрийн маань оргил тулаануудын нэг ихтгэд ийхүү бэлэн боллоо. Манай ангууч очтой Баттүр тултан. За Баттүр байрнууд бас нэг мэдээг бол бид нар дуулахгүй болохгүй. Сая 3 өдрийн өмнө бэлтгэл хийж байгаад яг спаррингийн бэлтгэл хийж байгаад бокс бэлтгэл хийж байгаад хамраа хугалцсан байгаа. За одоо энэ бол бас бидний хувьд их муу мэдээ болж байна. За өнөөдөр бол бас нэг тийм зөөвөртэй байгаа гэж хэлж болно. Тэгэл байх. За тэгээд хамар жон гар өрөх юм бол хамар өвдөнд цус амархан гар. За энэ маань цааш тоглох. Ер нь бол хамар хугарсан тамирчид тулаан хийхэд бол хүндрэлтэй. Хүүд хэцүү ер нь тоглохгүй шүү дээ. Уг нь бол. Тий. За тэгээд юуны төсөл өвчээр гар үзийгээд бид нар бас Баттүрийг магтах хэрэгтэй, Баттүрийг урамшуулах хэрэгтэй. Одоо энэ том тулаанчтай тулдах гэж байгаа учраас бас мундаг энэ зөрөг гаргаж гарч ирж байгаа. За Жижи Итогийн хувьд бол 32 настай тамирчин байгаа шүү дээ. 19 настай гэдэг андуурсан мэдээлэл гарч ирээд байна уушлаарай. За Баттүр маань одоо 182 см өндөр. Мэдээж өнөөдөр өндрөө одоо том давуу тал болгож ашиглах ёстой. За тэгээд өнөөдрийн план дээр бол одоо мэдээж өндөр гэдгээ ашиглаж хамрандаа хүрэхгүй юм байх боломжтой. Ер нь бол одоо Баттүрийн маань хувьд одоо MMA төрлөөр бас олон дулааныг бас хийчээд байна. Мөн одоо Master Clash reality show-нд оролцсон Shinobu Fight бас оролцоод амьдсан. За тэгээд боксын сүртэй боксын сүртэй боксын спортын мастер цолтой юм байна. За Жижи Итогийн хувьд одоо бас мэрэгжилд 10 удаа тулдсан жудо сүртэй юм тамирчин юм. Их бүх. Тийм бүхэн юм тамирчин. Бүхэн сүртэй. Гар бас хүндээ бас хурдтай юм залуу байна да. За өнөөдөр ангууч маань одоо бас урт гарыг ашиглаж урт гарыг л бид нар хүлээж байна. Гэхдээ нэг одоо мэдээлэл байгаа нь одоо хамар нь хугарсан байгаа учраас бас гэхдээ өнөөдөр ангууч гоё харагдаж байна. Өнгөтэй байна. Үнэхээр одоо их зөрөг төвчээрээ гаргаж энэ хэмжээнд гарч ирж байгаа. За бид бол бас тактик зохион байгуулсан. Зайнаас яваад биендээ өрөхгүй шүү. Дандаа зайнаас ажиж шүү гэсэн одоо тактик барьж ажиллана бах. За тэг гараар явна. За ингээд өнөөдөр оргил тулаанаар их хэлсэн боллоо. Яа за ингээд хэлж шээ. Хамаагүй ойдч болохгүй. За жудо сүртэй юм барилдахгүй. Тийм бүхэн тамирчин байгаа. За бид бол энэ өвдөг бас бэлдсэн, гар бэлдсэн байгаа. За гар явуулчих шүү дээ. Одоо явуулчихвал очлоо. За харж байгаа гар явуулаа. За стогоо хойд гараа явсан. За ястаа. Ястаа шүү. Хүрэхгүй. Битүү хүрэх. Сайн бай. Олон хэрэггүй, олон хэрэггүй. Тэсэр дараас олон. За гой зөрөгтэй байна манай ангууч. Аяа. Өөрөө мэдрэмжтэй залуу манай ч. Тий. Зөрөгтэй гой үздэг. За шууд хараа. Одоо хүнсэл татсан байна уу бидний хажууд гар татаашаа тийм маш онцлог болсон байна Баттүр. Оноо авсан сая. За унгалаа штэ. Өөсөө. Опа. Яг нэг оноо. Бага. За хамрандаа хөрөхгүй байж бас авьяас штэ. Тэгэлгүй яах вэ? За тоолоод гисэн шүүгч. За Япон шүүгч. Талбайд гарсан. За шүдний хамгаалтыг нь уунд лавж тэ манай Баттүрч. За дахиад. Энэ ихсэн. За энэ бас гоё юм байна. Эсрэг тамирчин шүднийг нь хамгаалт хийж болгож таа. За шүүгч муу л. За шүүгч маш одоо хангалттай ажиллаа энэ дээр. Нөгөөдгөн зуучны. За их хөвгөлтэй сонирхолтой зүйл болсон. За одоо дахиад 50 онцтой. За одоо бол ер нь өөрийгөө хибэ гэдгийг сая хоёр зөвхөлд ороод харуулсан байгаа. Жижи Ито бол ер нь хоошоо суугаад хамаагүй хойшгүй зөвхөлтүүд явж байгаа. За гоё. Дахиад хоошоо суудсан. Дахиад суудсан. Ямар гоё. За шүүгч барыг тугааны зогсоогч жорг байна да. Олон хэрэггүй шүү. За дахиад тоолсон. Нэг раунд 2 удаа тоолуулж байна. За тамирчин одоо тэсвэр төвчээр жинхэнэ харуулж ш манай Баттүр юм тийм ээ ангууч. За 32 настай туршлагатай тамирчин бол үнэхээр одоо учраа болохгүй шүү дээ үнэстэй. Тий. Солгоо өрөлттэй байгаа эсрэг тамирчин. Манай он цаашаа тойрч явах хэвээр да ягаад тулаад байгаа юм бол доо. Тэгтээ тулаамал тулаа шүү дээ хамаагүй ойрч явахгүй. За энэ. За энэ дээр харин туршлага харуулж жудогийн тамирчин оноо авах шиг боллоо. За оноо авах уугүй юу? За ямар нэг оноо байхгүй байна. Гарын тойрог явах хэрэгтэй шүү дээ. Айсаа. Би дүгэн давцсан даа. Тэгэхээр одоо урт гарын хэргийг бол мундаг гаргаж байна. За. Юу зодчих шээ. За одоо ингээд дууслаа. Сулааныг тогсоолоо. Үнэхээр сайн болоо. За үнэхээр гахтай дулаан боллоо. За манай Баттүр маань тамирчин нэр зориг жинхэнэ харуулж чадлаа. Хонхын раунд 3 унгаа да. Аа үнэхээр бид үзүүстэй тулаан нэг байлаа. За тамирчны тэсэл төвчрийг л одоо энд харуулж байна шүү дээ. За ингээд баруун зүүн гарын одоо хослон цогтууд явсан. Одоо баруун шулуун цогж игээд
сокол тэгэлсэн. За энэ өндөр өнгөдсөн өндөр байдаг. Энэ яг баруун хажуу шуурын цогол унаа шүү дээ үнэстэй. Ингээд өөрийнхөө капыг унахсан юм байна шүү дээ. За энэ тамирчин хүн гэдэг нь өөрийнхөө юу хэлдэггээр хожиж өгдөг. Тэрний нэг хэлбэрийг одоо манай Баттүр өмнө харууллаа. За тэрнээс гадна одоо амгаа өтөр дөрөв ярьсан Баттүр өмнө хамар хуурхаа тоглож байгаа шүү дээ. За биендээ битүү хөргсөн гүн хэрэг байж. Энэ бол бас гайхамшиг байлаа Баттүрийн хувьд. За энэ үнэхээр сайхан дулаа. Сайхан одоо ялт байлаа өөрт нь. За гараасаа Турман одоо 24 настай Батбаатарын Баттүр ангууч очтой бид бол одоо бас мэднэ. Урлагийн төрөд бас нэрээ гаргацсан, спорт төрөд бас нэрээ гаргаж байгаа юм залуу 24 настай залуу шүү дээ. Тэгээд тэгэлээ очиж агуулж гарсан одоо 2 сар төгсөн. Эхний сонголтоос бид очиж агуулаад нүдч хатаад тэгээд чи юусэн тулаанаа болоо. Чи өндөр өсч байгаа тулдах юм бол чи энэ тулаанаа хийгээд энийхээ дараа дистанс гараа илүү гихтэй. Тэгээд энэ сонголтыг бодсоор надад бод сонголт гарч ирсэн. Эсвэл бидний өөрөөр хамаалаа өөрөөр ихнэрээ боож. Сайхан ярьж байна манай Баттүр маань. Яг санаа өөрөөр яг энэ цаг үеийн машин найзууд чирсэн байна. Мэдээж энэ бол ганцхан чинээ биш багтаа болох юм чи яг найзуудтай багтаа болох юм. Өөрөөр хэлбэл хаасаа бодож нэр юм те. Өөрөөр хэлбэл ихтэй юм бол миний Монгол улсын нэг харж байгаа. Хичнээн зэрэг дөрөв параг ч гэсэн Монгол улсын хаалт зүтгэлээ.